би тэр шарам хэмжээсэн. Мэдүү! Та нар чинь өөрсдөндөө зориулж хууль баталдаг үст дээ. Хөгшин дөхцөг минь. Сүүлийн үед бидний хийж байгаа ажил яг л чан тавьдаг нохоош санагдах боллоо. Хөрд чам шиг үнэнч нохоч хэрэгтэй байгаа юм да. Хүн бүхэн хийсэн үүлийнхээ үрийг авсан. 2 дугаар сарын 22-наас эхлэн өдөр бүр тэнгис сүргөө саянбин дэлгэснээр авилтан 2 түүх үргэлжилсээр.